Манаас 1990 оны дунд үеэс далаад гарцгүй хөгжиж байгаа орнуудын асуудлыг хүндэн тавьсны үр дүнд нэгдсэн үндэсний байгууллагын дэргэд аль биесний бүлгэн байгуулж ижээ. Улмаар олон улсын судалгааны төв байгуулах санаачилгыг анх 2006 онд гаргасан байдаг юм байна. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Бан Ги Мун 2000 онд манай улсад аль биесээр айлчлал хийх үеэр тус судалгааны төвийн шавыг тавьсан байдаг. Тэгвэл энэ оноос тус төвийн үйл ажиллагааг аль биесээр эхлүүлэх төслийн баримт бичгийг үлдлээ. Гадаад харилцааны яам нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөртэй хамтран энэхүү төслийг хэрэгжүүлэхээр гадаад харилцааны сайд бол Үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн суурин төлөөлөгч Сизен Синоглонаар баримт бичигт гар үсэг зурцгалаа. Далаад гарцгүй орнуудын зовлон бэрхшээлийг нэмгэлэх, тулгунтсан асуудлыг шийдвэрлэх, энэ талд үндэсний байгууллагын анхаарал чиглүүлэх, энд одоо үүсэж байгаа асуудлыг шийдвэрлэхэд олон улсын хамтын нэмгийн анхаарал чиглүүлэх өөр маш чухал. Энэ сул талыг нэмгэлэх, баг давуу тал болгох энэ чиглэлээр бол ажиллахад бидний итгэх санаасаа шаардлагатай. Дээр нь олон улсын байгууллагын хамтын ажиллагаа шаардлагатай. Энд бол манай судалгааны төв ихээхэн ач холбогдолтой одоо үйл ажиллагаа явуулна гэж итгэж байна. Далаад гарцгүй 31 орн байдаг. Дийлэнх нь буурах хөгжилтэй улс юм. Экспорт, импортын тээврийн зардал өндөр, өрсөлдөгч чадвар сул зэрэг олон бэрхшээл бий. Монгол улсын хувьд эдийн засгийн өсөлтөөр тэргүүлж байгаач мөн л далаад гарцгүй хувьд дээрх бэрхшээлүүд ижил тохиолдож байгаа. Ердөө хоёр хөш рүүгээ чиглэсэн дэд бүтцтэй, харин цаашид бэрхшээлээс гарах хүчин чармалт гарган санаачлалтад ажиллаж байгаад баяртай байна. Монгол улсад байгуулагдж байгаа анхны олон улсын засгийн газар хоорондын энэхүү байгууллага нь олон улсын болон дэлхийн худалдааны байгууллагын яриа хэлэлцээгээр далаад гарцгүй хөгжиж байгаа орнууд өр ашиг хүртдэг болохоос гадна зөвхөний хөгжлийг дээшлүүлж ядуурлыг бууруулах бололцоотой болохын төлөө үр дүнгүй зүйлнэ гэж байна. Энэ төслийг хэрэгжүүлэх зорилт нь шинэчлэлийн засгийн газрын 2012-2016 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан байсан бөгөөд нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн хооронд 2012-2016 онд хамтран хэрэгжүүлэх хөтөлбөрийн үйл ажиллагааны төлөвлөгөөгөөр байгуулагдж байгаа юм байна.